Ирэх он жилүүдэд энэ төсвийн орлогын бүрдлийг хангах асуудал руу бид онцгой анхаарах ёстой. Тэгэхдээ бид хураана гэхээсээ илүү баялаг бүтээж байгаа салбараа аль болохоор дэмжиж, орлогожуулж, орлогоос нь авдаг юмаа дагуулж бий болгох тухай ойлголт байх ёстой л доо. Аль нэг салбараас гэдэг юм уу, цөвтөр аж ахуйнуудаас хамааралтай бүрдлээс ангижирч байж сая бүтээмж ч тэр, энэ эдийн засгийн төрөлжилт ч тэр, эдийн засгийн тулгуурууд ч тэр олон болох ёстой. За, татварын багц хуулийн өөрчлөлтийн асуудлыг оруулж ирсэн, их хурал дээр одоо эд яригдж байна. За, энүүгээр бол бид аль болох энэ жижиг баялаг бүтээгчдээ дэмжих асуудал байна. Дээр нь бас орлого багатай иргэдээ тодорхой хэмжээнд дэмжих асуудал байна. Ингэж байж энэ бааз суурь өргөтгөх, иргэдийнхээ амьдралын чанарыг дээшлүүлэх тухай асуудал нэг талд байна. Нөгөө талд энэ татвар хураалтын үйл явцыг бас бодлогоор зөв зохицуулах тухай асуудлууд байна. Бүртгэлийн гэдэг юм урьдчилсан татвар хураалтын тогтолцооноос борлуулалттайгаа уялсан татварын одоо хураалтын тогтолцоо руу шилжих. Энэ нь одоо үндсэндээ нэмэгдсэн өртгийн албан татвар энэ бол шууд гааль дээр, импорт дээр бол шууд гааль дээр хураалт хийгдээ явчихдаг байсан бол одоо энэ үнийг бас тодорхой хугацаа гаргаж өгч борлуулалтын нь үйл ажиллагаатай уяхаар ийм эрх зүйн шинэ зохицуулалт хийхээр орж ирж байгаа явдал бол бас энэ Монголын баялаг бүтээдэг аж ахуй бизнесийн үйл ажиллагаа эрхэлдэг энэ улсуудын маань үйл ажиллагаанд нэлээн томоохон дэмжлэг болно гэж харж байна.